Я өнөөдрийнхөө бичлэгийг тавтай морил. За, нэг ч хүн миний subscribe дээр юу ч дараагүй байсан. Би үнэхээр гайхсан. За, ямар ч хэлдэг үг хэлье. Өнөөдрөөс авахгүйд хэлдэг үгтэй болж байгаа. За, Hi Mongolia. Hi Mongolia. За, бичлэг рүүгээ орцгооё. Өнөөдөр бас богинохон бичлэг хийнэ. Яагаад гэвэл subscribe хүмүүс дараагүй учраас би хүмүүсийн хандалтыг авахын тулд юу хийх ёстой вэ? Комментэн дээр бичээрэй за юу. За, би тэр болгоныг чинь биелүүлээд байж чадахгүй. Зарим нэг хийхийг хүссэн, бүр олон хүмүүс хүссэн. За, тиймэрхүү юмнууд байх юм бол би одоо хийнэ. За, би ямар ч заяа ингэе гэж бодож байгаа. Та нарын хандлтыг өсгөхийн тулд нөгөө яага барьцаалагдсан хүмүүс ингээд тэгээд ирсэн штэ. Яг тэр хүн шиг ингээл наам ингээл зогсож байна. Энэ бас сонирхолтой бичлэг болж магадгүй. За, цаашлаад ийм 2 3 бичлэг хийгээд хандалтаа өсгөх юм бол за би 3 4 хоног тэгэж бичлэг хийгээд, тэгээ дараагийн юунуудаас нь reaction гаргаад гоё гоё бичлэгнүүд хийнэ. За, тэгээд ямартай ч иймэрхүү бичлэг хийнэ гэдгийг ярилцсан. Тэгээ хүмүүсийн хандалт өндөр байх юм бол би мэдээж тэ юу гээл зүгээр суугаад ах уу, гоё бичлэг хийгээл янз бүрийн гоё амттай идэж болно шүү дээ бас. Тэ. Тиймэрхүү байгаа. За, bye.